сайн байцгаана уу? За та бүхэнд 10 дугаар ангийн ихтгэж тэгштгэл ийг өнөөдөр та бүхэнд хүргэж ирэе. За ямар нэг энэ тирамын бүтээр том ёолын аа тгээс их нэгээс ялгаата байх ийм таануудын хувьд за аагийн эдникс гэсэн ямар нэгэн одоо ихтгэж өөрөөр хэлбэл аагийн эдниксний хувьсгчтай аагийн жикс гэсэн ийм ихтгэжийн хувь зайлшгүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл нь EBX тэнцүү GX тэнцүү байна. За зайлшгүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл гэж чухам юу юм бэ гэхээр энэ одоо өгүүлбэр үнэн байхад энэ өгүүлбэр үнэн байдаг. А энэ өгүүлбэр үнэн байхад энэ өгүүлбэр үнэн байдаг. Энэ хоёр тийшээгээ шилждэг ийм зүйлийг бол зайлшгүй бөгөөд хүрлцээтэй нөхцөл гэж ярьдаг. За тэгээ энэ теорема бүгдээрээ батлахгүйгаа одоо шууд үр дүнгийн аваад ингээд бүдөрө батгууд авч үзье. За нэгдүгээр бодлого. За нэгдүгээр бодлогын хувьд 5-ын x дээр нэмэх нэг. За куб язгууртаар 25. За энэ ихтгэж тэгштгэлийг бүдөрө яаж бодох вэ гэдэг асуулт. За ихтэй бодохын тулд энэ теорем ёсоор тэнцүүгийн тэмдгийн хоёр талд яг нэг ширхэг ихтгэж байх ёстой. За тэгвэл суур нь болохоор зэрэг ихтгэн байх хэрэгтэй. За тэгвэл бүгдээр одоо энийгаа суурийг нэгтгэн болгох зорилт тавь. За тэгвэл 25-аа 5-ын квадрат гэж чи. За куб язгуурын дор 5-ын квадрат гэдэг нь зэргийн чанар ёсоор 5-ын 3-ны 2. За ингээд энэ хоёрыг ингээд харьцуулаад байгаа суур нь ижилхэн болох учраас за зэргүүдийн тэнцүүлээд энэ шугам төгсгөлийг бодох юм бол x тэнцүү 3-ны 2-аас хасах 1 буюу x тэнцүү хасах 3-ны 1 болж байна гэсэн үг. За бодлого 2. Бодлого 2. За өмнөх бодлого болоод ингээд тэнцүүгийн тэмдгийн хоёр талд бол суур нь бол ингээд ижилхэн болж болсон. За бодлого 2-ын хувьд бол одоо шууд суурийг ижил болох боломж байна уу гэдгийг эрт тайлбар хийе. За эхлээд яг уу 11-ыгаар зэргийн чанар ёсоор за x квадратаас хасах нь 1 хуваах нь 2 гэдэг чинь. За тэгвэл 1 гэдгийг бүдөрөө 11-ийн зэрэг болох болвол яаж болох вэ гэхэд ямар нэгэн тооны төв зэрэг бол 1 байдаг учраас тэр чанарыг ашиглаад 11-ийн төв зэрэг. За энэ өсөлт болохоор зэрэг суур нь одоо яг ижилх нь болж байна. Суур нь ижилх нь болж байгаа учраас зэргүүдийн тэнцүүлээд энэ квадрат хэсгийг бодчихно гэсэн. Энэ квадрат хэсгийг бол та бүхэн зөвхөн ангилтай бол хангалттай хөдсөн. За ингээд x тэнцүү нэмэх хэсгийг гарч ирэх гэсэн. За бодлого 3-ын хувьд. За дараа нь бодлого 3-ын хувьд. За эхлээд суурийг ижил сууртай болгох тийм ирэл хайгуулгыг. За 2 3 2-ыг ижил сууртай болгох боломж одоо байна уу гэж хэлсэн. За ингээд харахад болохоор зэрэг шууд одоо бид боломж бол байхгүй. За тэгэхээр зэрэг энэ логаритмынхаа үндсэн тодорхойлтыг ашиглая. Логаритмын үндсэн тодорхойлт бол юу вэ гэхээр a-ийн b зэрэг тэнцүү c байх юм бол b тэнцүү логаритм a сууртай c гэж. За бид нар өмнөх хичээлдэр ийм чанарыг бол тодорхойлтыг үзсэн байгаа. За тэгвэл энэ ёсоор юугээ үтчих вэ гэхээр зэрэг за 1-с хасах нь 3 x гэдэг юм байх болохоор b байх гэсэн үг шүү дээ. 1-с хасах нь 3 x тэнцүү логаритм a сууртай c буюу 2 сууртай 3 болч. За ингээд 2 сууртай 3 гэдэг нь ямар нэгэн тогтмол таа гэсэн үг. За тэгээд эндээс 3 x-аа ийш нь гаргаад логаритм нөгөө нөгөө тийш нь гаргачих юм бол 3 x тэнцүү 1-с хасах нь логаритм 2 сууртай 3 болч. За эндээс x тэнцүү 1-с хасах нь логаритм 2 сууртай 3-ыг хуваах нь 3 гэдэг. За ийм логаритмтэй ийм шийдэл гарч ийна гэсэн үг. За бодлого 4. За 4-р бодлогын хувьд бол бас шууд зэргийг одоо суурийг ижил болох боломж байна уу гэж харъя. За 2-ын x зэргийг үрчгэн 3-ын x зэрэг тэнцүү 36. Ийм тэгтгэлийг авч үзье. За энийг аваад үзэхээр зэрэг
хоёулаа ижлэхэн зэрэгтэй байна. Хоёулаа ижлэхэн зэрэгтэй байгаа учраас суурийг нэг хаалтан даруулаад зэрэг нь хаалтнаас хаалтны гадна тал ингээд бичиж болж байна гэсэн үг. Суурийн зэрэгний ижил нөхцөлд. За 36 бол 6-гийн квадрат байна. За ингээд 2-3-ийн 6, 6-гийн ижил зэрэг, 6-гийн квадрат. За ингээд бидний анхны томьёосон теоремасо x тэнцүү 2 гэж хариулах чинь. За энэ дээр бол ойлгомжтой байна. За бодлого 5. За бодлого 5 өдөр харъя. За бодлого 5 маань суурь нь одоо яах вэ? Өөр байна. Суурь нь өөр байна. За энийг бол бас одоо энэ бодлого 3-тай харьцуулахад бодлого 3-тай харьцуулахад хоёр талдаа хоёуланд одоо ихтгэгч нь ховсгчтай байна. Энэ бол нэг тал нь ихтгэгч нь ховсгч байхгүй тогтмол тоо байсан. Энд дээр бол бодлого 3 дээр бол. За тэгвэл одоо бүгдөө ихтгэгч нь хоёулаа ховсгчтай байх нөхцөлд яаж бодох вэ гэсэн. За бид нар логаритмын ийм чанар үзсэн байгаа. А-гийн логаритм А-суутэй цээн бол шууд цээн гэдэг. За энийг бол өнгөрсөн өмнөх хичээлдээ бид нар баталсан. За энэ чанарыг ашиглах юм бол 5x-ийгаа юуг өччих вэ гэхээр зэрэг 7-гийн логаритм 7-суутэй 5x-ийг өччихнэ гэсэн үг. За эндээс одоо юу хэлж болох вэ гэхээр зэрэг бид нар ижил суурьтай болсон учраас зэргүүдийн хооронд тэнцвэрлэж. Зэргүүдийн хооронд тэнцвэрлэж. За эндээс логаритмын чанар ёсоор 5x зэрэг гэж юм. Энэ x зэрэг бол логаритмынхаа урд үржил болоод очдог. За тэгээд энэ гишүүн, энэ гишүүн хоёр бол төсөөлтийн гишүүн учраас одоо энийгаа энэ x-ийгаа аргач нь гаргаад x-ийг аргач нь гаргачихвал ийм тэгтгэр болно. Эндээс x-ийг хаалтын нь гаргачих юм бол ийм болчих. За эндээс энэ шугам тэгтгэрийг бодох юм бол x тэнцүү 1-ийг хуваахан логаритм 7-оос өөртөө 5-аас асах нь 1 болж байна гэсэн. За ингэж болох нэ. За дараа нь за бодлого 6. Бодлого 6-гийн хувьд за 6-гийн x дээр нэмэхэд 1 35-ыг үржих нь 6-гийн x-ээс хасах нь тэнцүү 7 болчих. За тэнцүүгийн тэмдгийн хоёр талд бол яг ижлэхэн суурь бол байхгүй. За ингэвэл бүгдээрээ одоо ижлэхэн суурьтай болох зорилт тавья. За тэгвэл 6-гийн x дээр нэмэх нь 1-ийг арай өөрчлөлт ингээд өччих. 2 дээр нэмэх нь x-ээс хасах нь 1. Яагаад ингэж өччихэж байгаа бэ гэхээр зэрэг энд x-ээс хасах нь 1 гэсэн суурь зэрэг байна. Ийм зэрэгтэй ижлэхэн болох зорилт тавья. Тэгээд хаалтны өмнө гарганаа гэсэн. За тэгвэл 2 дээр нэмэх нь x-ээс хасах нь 1 гэж өччих юм бол зэргийн чанар ёсоор 6-гийн квадратыг үржих нь 6-гийн x-ээс хасах нь 1. 6-гийн квадрат гэдэг нь 36 болчих гэсэн. За ингээд энэ хоёрын бүтгүүнийг харахаар хоёуланд нь x-ээс хасах нь 6-гийн x-ээс хасах нь 1 зэрэг байгаа учраас түүнийг хаалтны өмнө гаргачих юм бол хаалтны дотор эхний нэмэгдүүлээс 36 дээр нэмэх нь 35. Энэ хоёрын нийлбэр маань 71 болчих. За тийм энэ тэнцвэрийн тэмдгийн агт 71 байгаа учраас хоёр талын 71 хуваачвал 71 хуваачвал тэгтгэл маань 6-гийн x-ээс хасах нь 1 тэнцвэр 1 болчих. 71-ийг 71 дугаар 1 болно. За 1 чинь 6-гийн тэнцвэрийг буюу ингээд бид нар анхны томьёосон теоремасоор зэргүүд нь хоорондоо тэнцүү. Эндээс x тэнцүү 1 гэсэн шийдэл гарч байна гэсэн үг. За дараа нь бодлого 7. За бодлого 7 байна. Бодлого 5-аас арай жоохон өөр. За биш юу лээ? Тэгээ бодлого 6-аас арай жоохон өөр. Өөрөөр хэлбэл бодлого 6 байна. Энэ x нь болохоор зэрэг дан x гэсэн. А гэтэл бодлого 7 дээр энэ x нь 2 давхар x болоод байгаа чинь 2 x энэ x-т. За нэг нь x нөгөө 2 x-тэй байх юм уу хэд хэдэн x болоо давхар байв уу 3 x байдаг юм уу? Ийм нөхцөлд бол яаж бодох вэ гэхээр энийгээ бид нар орлуулга хийгээ болчихдг. За тэгвэл 3-ын x зэргийг ямар нэгэн a гэдэг болчих. 3-ын x зэрэг a гэдэг орлуулчих юм бол энэ 3-ын 2 x зэрэг гэдэг нь a-ийн
квадрат болчихсон. За энэ бол 4 а дээр нэмэх нь 3. Тэгвэл энэ тэгштгэл маань ийм квадрат шиг болчихно гэсэн. За квадрат тэгштгэл бодох боддог. Том яа ясаар бүгдөө а тэнцүү 4 дээр нэмэх хасаа язгуурдаар 16-аас хасах нь 10. За энийг бол хүүхд бүхэн сайн мэдчих. За эндээс 2 шийд авах юм бол а 1 тэнцүү 3 а 2 тэнцүү 1 болчихсон. За энэ бид нар зөвхөн аагаа олж авах хэрэг. А маань 2 шидтэй байна гэсэн. Энэ 2 аагаа бол тус мөрдөн энэ орлуулга дээрээ тавиад цуцаад нээсэн олно гэсэн. За тэгвэл ихэд а 1-ийг тавь. А 1-ийг энэ аагийн оронд тавих юм бол 3x тэнцүү 3 болчих. За энэ бол мэдээж бидний эхний теоремисоо x тэнцүү 1. За 1-р шид 1x тэнцүү 1 болчих. 2-р шид А2-ыг ахаад энд ордуулга дээрээ тавих юм бол 3x тэнцүү 1 буюу 1 чинь 3-ын тэгцэл гэсэн. Энэ зөвлөлтэй болно гэсэн. Ингээд x2 тэнцүү тэг гэсэн шийд гарчих. Тэгвэл энэ бодлого маань ийм хоёр шидтэй байх нэ гэсэн. Ийм хоёр шидтэй байна гэсэн. За ингээд 8-р бодлого. За 8-р бодлого маань бутрахаар хуваалт ямар нэгэн x тэгвэл 3x гэсэн ийм илтгэж авч ирж байгаа гэсэн үг. За энэ энийг хэлээд одоо яах вэ гэхээр бодохоо хуваарай тгээс ялгаатай байна уу гэж харчих. За эндээс хараад болов бодохоо хуваарай тгээс ялгаатай буюу өөр эрэг тоо. 3-ийн ямар ч зэрэг эрэг тоо 4-ийг нэмэхээр эрэг тоо байна гэсэн. За тэгвэл энэ бодохоо 2 талыг 3x дээр нэмэх нь 4 гэсэн ийм тоогоор 2 талыг үржүүлээд өгч. Үржүүлээд өгч хаа зэрэг тэгтгэл мэн ийм хэлбэртэй болж байна гэсэн. За эндээс бид нар зэргийн чанар ясаар 3-ын x дээр нэг хэдгийгаа 3-ын хүчин 3x хасах нь 1. За ингээд хаалт 1-г задлчих юм бол 2-ын бүрдэх нь 3-ын x зэрэг нэмэх нь 8 болчих. За эндээс за 3-ын x-ийг хаалт нь багч. Энийхээ урагш нь оруулаад 1-ийг хаалт нь болчих. Энийг урагш нь оруулаад энэ 2-ыг эмгэгдчих юм бол 3-ын x зэрэг болчих. Нэг чинь аргашаага гараад x болно гэсэн. Ингээд 3-ийн квадрат буюу 1 теоремисоор x тэнцүү 2 болчихно. Цөөрөнд нэгтгэж учраас. За ингээд баярлалаа.